бүгдд нь орой минь төргий. За би тэгэд Lavin Rose гэд Playtime-ийн бас маш алдартай олон жил болж байгаа. Бас олон хүний хайрыг татсан тийм асар дээр бас маш гоё сэдвэр хилцүүлгээх чинь. За манай өнөөдрийн ярих чаа сэдв юу вэ гэвэл ногоон Playtime гэдэг сэдв байгаа. За тэгээ ягаад энэ сэдвэр ярих болсон ингээ бас бицхан оршил тавьчвал. За энэ хилцүүлгийг зохион байгуулж байгаа нь бол NCS Coca-Cola компаниас зохион байгуулж байгаа. За манай компани бол 2 дахь жилдээ Playtime наадамдаа бас стратегийн түншээр оролцож байгаа. За тэгээд бас эхний жилээсээ ахуулаад бас яг ногоон байдалтай яаж анхаарах уу, доктортой хөгжилд нь яаж анхаарах уу гэдэгт нь бас анхаарал хандуулсаар ирсэн. За тэгээд Playtime маань ер нь бас ямар ямар одоо үйлдэлдэр яг ногоон байдлын тэгээд доктортой хөгжилд нь яаж анхаард юм бэ гэдэг дээр бүгдээрээ үзэл бодлоо илэрхийлээд бас Playtime-асаа ч гэсэн мэдээлэл авъя. Цаашдаа илүү гоё бүгдээрээ яаж гоё илүү ногоон байх вэ гэдэг дээр энэхүү хилцүүлгийг маань зорилго оршиж байгаа. За тэгээд Playtime маань энэ жилд одоо 21 дэх жилдээ болж байгаа. Магадгүй одоо 10 жилийн дараа үсгэд илүү гоё дурсамжтай хилцүүлэг өгөх болох байх гэж бодож байгаа. Тэгээд би бас зочдоо эхнээс нь танилцуулъя. Бас тал талаас маш олон сонирхолтой зочин бүрдүүлэх гэж хичээсэн байгаа. За ингээд зүүн гар талаас манай Агнуш бүгдээрээ мэдчих Тойрог Foundation хувцас дахин ашиглалтын талаар ярина. За манай үлзийгч Монголын доктортой хөгжлийн гүр төрийн бус байгууллагыг төлөөлж байгаа. За ганц ахлан бол бас хүний эрхийн активист бас манай хог хаягдлуудлыгээ компанид ажлын маань дүр төрх болсон хувцсын хаягдлуу аялагч маань байгаа. За банзарч маань бол одоо Playtime хөгжмийн наадмын маань доктортой хөгжил хариуцсан захирал байгаа. За заяа бол манай Тик Хойк хаягдлалтай бас бүсгүй байгаа. Төрөө жилийн бас хилцүүлэгт маань оролцож исэн. За Арчил Сар маань бол одоо цаас дахин ашиглалтараас бас алдартай болж байгаа. Тийм. Ийм хүмүүсийг одоо цуглуулсан байна. За тэгээ хэдүүлээ бол дундаа 2 мигтэй байна. Тэгээ сайхан ээлж дараалаараа микэ хуваацаад яриа авчих тий. Тэгээд Playtime наадамдаас анхны жилдээ ч оролцож иж магадгүй хэддэг жилдээ оролцож ийн ер нь бас ажиглаа дахад наадам маань одоо энэ доктортой хөгжил ногоон байдалтай хэр анхаарч байгаа санагдтгүй. Би юу тий. Зя би ч одоо хөө энэ ч ямар чанга ярьдгийг. А би ч н бүр анх 2012 онд Playtime-ийн тайзан дээр хамтлагаараа тоглож исэн. Тэгж анх Playtime-ыг мэдчихсэн. Тэрнээс хойш гэрэл зурагчнаар ажиллаж исэн. Тэгэл тойрог дэлгүүр маань бас гарч исэн гэд. Ер нь л Playtime-тэй залуу наснаас ахвалал айгүй ойр, батна айгүй дурсамжтай гоё хором мөчүүдийг өнгөрүүлсэн. Үнэхээр талархууштай, бас хайртай наадмуудын маань нэг. Тэгээ энэ жилээс болохоор илүү STG тал руугаа Тойрог Foundation гэд байгуулах гэж байгаа. Тэрнийхээ хүрээнд одоо яг энэ хүлэмжийн хий ядлалын датаг цуглуулах гэх мэтчлэн ажлуудыг одоо яг банзрагчийнхаа удирдлага доор хамтарч Playtime-тайгаа хамтарч ажиллах гэж хичээж байгаа. Тэгээд ногоон байдлын талаар гэх юм бол анх Playtime дээр ирэхдээ бол тийм ойлголт байхгүй ирсэн. Ерөөсөө ногоон байх гэж юу юм те? Байгальтай ээлтэй байх гэж юу юм гэдэг ямар ч ойлголт байхгүй. Зүгээр нэг тийнейжер охин тайзан дээр гарцсан. Тэгэл нэг төвлөрд хор тоглож байгаа л те. Тэгэл хамтлагаараа тоглож байгаа л явж исэн тим дурсамж байна. А яг энэ жилээс бол STG багийнхантай илүү ойр ажиллаад бас айгүй хичээж байгаа гэдгийг нь бол айгүй сайн харсан. Тэгээд энэд маань түрүү жил бас олон улсын фестивалуудаар багаараа хамт явж туршлага хуваалцсан тухайгаа бас ярих бах. Тэгээ тэрнийг ин сонсоод бас айгүй бахархсан. Тэгээд энэ зүйлийг хийхийг тэмүүлж байгаа гэдгийг нь бол харж байгаа. Хамтдаа тэмүүлэх хэрэгтэй. Гол нь яг оролцогч талууд буюу дан ганц Playtime маань өөрөө дангаараа ногоон байхгаа санаачлагуудыг гаргаад тий одоо жишээлбэл энэ жилээс ийм аягыг хэрэгжүүлж эхэлж байгаа. Энэ аягыг Испанаас авчирсан тий. Энэ маань тэгэхээр энийг бол одоо би айгүй одоо авууштай гэж бодож өөрөө хэрэгжүүлж явж байгаа. Тэгэхээр энэ то оролцогч болгон маань энэ аягыг хөвшүүлээ. Жил болгон оролцогчтой өөрчлөж аягыг хэрэглээд хавь хаягдл үүсэхгүй байх. За мөн дээрээс нь одоо энэ хэрэглэж байгаа зүйлстэй авчирж байгаа зүйлстэй ч гэсэндээ байгальтай ээлтэй байх талаас нь илүү хандаж одоо заяа гэж маань илүү сайн ярих бах тий хэрхэн яаж zero waste байх боломжтой вэ талаар. Тэгэхээр ер нь бол оролцогч талууд буюу хариуцлагатай хэрэглэгч болох нь өөрөө яг энэ Playtime-ыг ногоон болох хамгийн гол цөмөн юм аа гэдэг тэр point-ийг л ер нь аль хэлэх нь хамгийн зөв юм байна гэдэг үүднээс өнөөдрийн хилцүүлэгт л орж ийнө. За яг миний хувьд бол анх удаагаа Playtime Festival-д орж ирж байна. Тэгэхээр залуучуудын фестивал гэж мэдэж байна. Тэгэхээр би яг явхаас өмнө ингээд тойроод үзлээ л дээ. Нэг юм ийм анзаарлаа.
ер нь бол байгаль дээлтэй байна гэдэг маань өөрөө юу гэсэн хэрэг байгалийн эрх ашгийг хамгаална гэсэн. Тэгээд үлзий бэлэг гэдэг дээр доктортой уужил гэтсэн байсныг нь бодоод ямар юм хэлэх гээд байна гэхээр байгаль орчны эрх ашгийг эдийн засгийн өгжил, нийгмийн өгжилтэд зэрэгцүүлэх зэрэгцүүлэх байтугай одоо сүүлийн үед бид нар хүн төрөлхтөн дэлхийд маш бага хугацаа үлдсэн. Ямар нэгэн аврал одоо аврахын тулд маш бага хугацаа үлдсэн. За нүүбийн дэрэгдэх уур амьсгалын өөрчлөлтийн том эрдэмтэд ерөөсөн 12 жил байна гэж үзэж байгаа байхгүй. Тэгэхээр хүн болгоом одоо өмнө нь хичээснээс хамаагүй илүү хүчин чармал гарах хэрэгтэй байгаа. Тэгээд байгалийн эрх ашгийг хамгаалахын тулд одоо яг хөө гэхээр эдийн засгийн тодорхой одоо алхмуудаас бид нар ухрах хэрэгтэй болчиход байгаа. Одоо тасралтгүй үйлдвэрлэл хөгжөөд нь шүү дээ, тийм. Тэгэхээр бид нар одоо яг энэ фестивал, арга хэмжээ, ийм гоё юуны одоо юг үдэрчлэг ийм цохон байгуулах юм хурал цуглаануудыг аль болох хог хаягдлаггүй, аль болох байгалийн нөөцийг хэмнсэн, за дээрэс нь хөрсөн дээр хаягдах хогийг аль болох баг баалахыг хичээх юм бол энэ бол байгалийн эрх ашгийг хамгаалах нэг том үйлдэл болж байна. За тий өнөөдөр бид нар харж байна тий өнөөдөр байгаль одоо өөрө дохиогоо өгөөд сэлбгэл яаж үерлж байгааг харж байна тий. Байгалийн гамшигын давтамжууд сүүлийн жилүүдэд эрс нэмэгдэнэ, хоорондоо ойртноо. Тэгэхээр бид нар маш бэлтгэлтэй байх хэрэгтэй. Дээрэс нь хажуугар нь дасан зохицох чадвар өндөртэй байх хэрэгтэй. Хажуугар нь байгалийн хамгаалах үйлдэлүүдийг улам илүү хийх хэрэгтэй. Тэгээд сая хэллээ н ханаас авчирсан гэсэн аяг маань Испанаас авчирсныгаа 90 жил бүгдээр Монголдөө хийгээд нэг хийх юм бол дахиад нэг алхам ногоон хөгжлийн үйлдэл болчихно тий. Гэх мэтчлэн маш олон янзаар яж дэн. За тэгээ энэ жилийн бас юм талархууртай зүйл нь болохоор веган хоолны лангуутай байна. За тэгээ би өөрөө 14 жил цагаан хоол идж байгаа. За энэ маш их байгаль хамгаалах үйлдэл хүчтэй нөлөөтэй байгаа. За чи нийтдээ 21 сая тонн ус хэмнсэн байгаа байхгүй одоо өөр хоол иддэг хүнтэй харьцуулах юм бол гэх мэтчлэн экологийн уул мөрөө бүгдээрээ дор бүрний хэмжээд юуг багсгаж болох уу, юуг хэмнэж болох уу, тий? Яаж одоо хэрэглээгээ консюмеризм буюу хит хэрэглээний асуудлыг одоо өөрчлөх үү, дээрс нь яаж дуу хоолойгоо өргөж болох уу, дуу хоолойгоо түгээж болох уу, энэ тал дээр ажиллах юм бол одоо болохгүй зүйл бол баахгүй гэж бодож байна. Тэгээд та бүхнийхээ эрх хэрэгжлийн ногоон арга хэмжээнд улам их амжилт хүсье. Олон ангилдаг савнууд тавьсан байна. Баярлалаа. Хүнсний аяглаа шийдэж байгаа юм байна. Хөрсөн таягд хог хайлтлаа бууруулж байгаа юм байна. За экологийн уул мөрөө эрс бууруулж чадчихад нь бас маш баярлаа. Тэгээ им гой гайхамшигтай залуучуудтай танилцсандаа бас маш баяртай таатай байна. За баярлаа. За ингээд 6 эмхтэн дунд ингээд нэг юм цэцэг зүгээд бас панелист нэгээр орж байгаад их баяртай байна. Тэгээ нэг урд нь би хог хайдаг хүн байсан гэдэг шиг одоо гэхдээ нэрэл би бас нэг сүрхий аймаг байгаль дээлтэй хүн бас байгаагүй энэ худлаа яриад яах вэ. Гэхдээ за сүүлийн баг 3-4 жил бол ингээд хүн ч нөгөө нэг ямар нэг юмны нэг юм төлөөлөгч илч мэлч болчихор ч айгүй тийм эвгүй болчихд юм байна шүү дээ. Би ч одоо бас нэг илч хүн шүү дээ гэдэг ингээд айгүй тэрний хадалаар судалж бариа. Тэгээд сүүлийн хэдэн жил бол бас хогны талаар нэлээх ойлголттой болоод явж байгаа. Тэгээд би бас айгүй гайхдаг байсан аахгүй одоо ингээд ийм их хогийг ингээд хогийн савнд ингээд англиал хийчдэг те энэ нөхөр цаашаагаа юу яг яаж явдгийн бол гэд тэгээ цагаан даваам аваа ингээд улаан чөлөөт биомын ядар очихоор ингээд нийлэл хайчаад байгаа харагддаг байхгүй. Тэгээд яг MCS би бас нөгөө юу болоод яг энэ нөгөө нэг төлөөлөгч оо амбассадор гэдэг юм уу ингээд болоо явж байхдаа бол яг тэр TML гэдэг айгүй том маш том үйлдвэр дээр очиж исэн. Тэгээд ингээд жижигхэн ийм нөгөө нэг маш том шуудатай ийм юу бол бэлтц болт юм л хэлтэ жижигхэн цагаан. Тэгээд тэрэн цаашаа тэр Казахстан руу улсууд руу экспортт манай Монголын хог гарч байгаа яг тэр процессыг би бүр ингээд нэлээ олон цаг явж нүдэрэ харж ирсэн. Тэгээд өө за эн чи ингэдэг бодол бас амар логиктой юм байна гэд харж исэн. Тэгээд Playtime бол гоё эхлэх гэж ахшиг байна. Тэгээд гоё болох үгүй нь бол одоо энэ залуучууд маань байгальтаа хэрхэн ээлтэй гоё хоггүй те хоггүй хоргүй аялахаас л төгсгөлийн өдөр бол хамаарх байх л та. Тэгээд маш олон сайхан хогийн савнуудыг хаа сайгуу тавьсан хэдэн 1100 сайн дурын хүүхдүүд яг хогийн савны хажууд зогсож байхыг харлаа. Энэ залуучуудыг бид нэр хөндлөх ёстой. Энэ хүүхдүүд бол одоо энэ ажлыг хийх гэжтэй ингээд хаа сайгуу бүгдээрээ харж байгаа баг. Тэгэхээр маш гоё зохион байгуулалт айгуу гоё байна. 10 жилийн өмнө Playtime-д бол ирж байсан. Тэгэхэд бол бас их өөр байсан. Сүүлийн 3-4 жилээс бол огцом ер нь зохион байгуулалт ингээд айгуу гоё юм цэвэрхэн Юу нэг их аюулгүй их цохон байгуулт сайтай наадам болцсон гэж надад санагддаг. Тэгээд одоо энэ жил бол бүр яг ялангуяа энэ хог ангидлал болоод хогн дээр тэгээд 0 байна. Гаднах гар угаалт төр нэмэгдчихэж байна. Бүх юм дээр айгүй том апдейт хийгдсэн байна. Тэгээд энэ жил бол залуучууд манаас гоё
гой наадах юм шиг байна. Тэгээ бүгдээрээ сайхан хоггүй наадцгаая гэж уриалах байна. За баярлалаа. За сайн байцгаана уу? Би Playtime наадмын сайн дур ногоон доктортой хөгжил хариуцсан захирлаар ажилладаг, намайг бандарч хийдэг. Би хамгийн анх 2012 онд Playtime дээр өөрөө яг энэ хог англинг ялгах, хог түүх тэ гих сайн дурын ажилтныг өөрөө хийжсэн, өөрийн биеэр хийжсэн. Одоо энэ хог англи ялгах ногоон байх, бүгдээрээ хог англи гэхээс илүүтэйгээр энд хүн болгоны оролцоо байна. Залуучууд энэ 21 жилийн хугацаанд Playtime дээр эрэхтэй өөрсдөө гоё хандлагаа өөрчилж чадчихжээ. Манай залуучууд өөрчлөлтийг өөрсдөө бий болгож чадчихжээ. А тэр нь мотивацыг Playtime өгч ин л гэж би хэлмээр байна. А энгийн тулд бид нар жил болгон яг Playtime-ийнхаа ногоон доктортой хөгжлийг энэ 11 жилийн хугацаанд би яг өөрөө хариуцаад ингээд шат болгоноор ахиулсан баггүй юу. Тэгэд өнөөдрийн төвшөнд авчирхад надад 11 жил шаардлага гарсан. Хугацаа хавчсан. Тэгэхээр энэ 11 жилийн хугацаанд ингээд надтай байсан, бас хандлагаа өөрчилж чадсан үзэгчд маань бас хамгийн хайр татам хүндлэмээр дээрэс нь хамгийн том тусламж дэмжлэг бол энэ наадмыг зохион байгуулдаг одоо спонсор байгууллагууд, стратегийн түншүүд гэдэг. Энэ түншүүд маань бүгдээрээ өөрсдөө өөрийн гэсэн компанид ажил, өөрсдийн гэсэн хийж байгаа үйлдэлээрээ эргээгээд бид нартай ногоон болоод хамтдаа нэгдэж чадчихжээ. Ингэснээрээ бид нар яах вэ гэхлээр нөгөө залуучуудд өгөөд байгаа мессеж, нөгөө залуучуудыг мотивацчлах, нөгөө залуучуудыг улам гоё соёлтой иргэн болгохт нь төлөвшүүлж байгаа гэж би итгэж байгаа. Тэгээд өшөө өшөө олон жил байна. Бид нарт өшөөч илүү хийн, өшөөч одоо томор сэтгэнэ гэж харж байгаа. Тэхийн тулд MSS Coca-Cola-гийнхантайгаа бас урт удаан он жилүүдийг хамтдаа ингээд хийгээд ажиллаад тэгээд дээрэс нь энэ хог англи ялгаж байгаа бол бид нар эргээгээ цаашаа энэ STG-ийн хүрээнд 17 зорилт байгаа. 2050 оны хүртэл тавьсан байгаа. Энэ 17 зорилтыг баг багаар ахиулна. Энэ жилдээ одоо хог англи ялах дээрээ бид нар фокус чадсан бол одоо ирэх жил нь Монголын усны нөөцний төлөө те магадгүй одоо манай Playtime наадам дээр бид нар усны нөөцийг одоо айл болох гамнах те энэний төлөө одоо тодорхой хувь нэмрээ оруулах 70-80 мянган залуучуудыг цуглуулчаад энд хувь нэмрээ оруулахын тулд бид нар өнөөдөр энэ талба дээр одоо нөгөө юуны шугам гэдэг штэ цэвэр хол цэвэр усны шугам те 50 гэвэл 50-аар метр квадрат байгаа. Гэхдээ бид нэр тавихгүй байгаа. Яагаад вэ гэхэлэр дэлхийн олон фестивалууд ердөөсөө юм байдаг. Яг энэ маань эргээгээд нөгөө ногоон доктортой буюу та гой эргээгээд яг байгальтаа байглаараа бай. Байгальтаа хүнээрээ бай. Та байгальтаа байгальтаа 2-3 хоногийг ингээд өнгөрүүлээд үзээ. Ингэснээрээ эргээгээд та байгалийн амьтан гэдгээ сананд орсон. Эргээгээд биднэрт хог хаягдл ямар хэрэгцээгүй, ямар одоо таны амьдрал болоо, таны ирээдүйд энд одоо айгүй их нөлөөлөд байгаа вэ гэдгийг бас тодорхой энэ фестивалаараа мэдрэх байх гэж боддог. Тэгээд 2000 сая өнгөрсөн жил манай Playtime-ийн захирлууд бүгд Тайландын Wonder Fruit гэд фестивал явсан. Тэр фестивал маань өөрөө ногоон доктортой хөгжлийн ивент хийдэг байж хаад. Тэгээд фестивал болсон, хөгжмийн фестивал болсон фестивал гэхгүй. Тэгэхээр тийшээ очиход бол ердөөсөө яг л манай Playtime-тэй яг ижилхэн бүр дотоод зохион байгуулалт хийж байгаа зүйл, воркшопууд, тайзууд, асрууд, бүр ажиллаж байгаа хүмүүс нүртэл яг л ижилхэн байсан. А нэг л юм өөр байсан. Тэнд байгаль буюу орчин нөхцөл өөр байсан. Тэгэл тэндээс бид нар маш олон зүйлсийг одоо сураад мэдээд ирсэн. Энд дээрээ үндэслээд энэ жил бид нар бүх одоо Playtime-ийнхаа асар болоод энэ догчлолтон дээрээ дахин боловсруулагдах буюу хэдүүлээ хог хаягдлаа өөрсдөө багсгах юм байна. Одоо баннер хэвлэл хийлэг гэсэн илүүтэйгээр дахин олон жил ашиглах юм ашиглах ёстой юм байна. Энэ Festival Cap гэж байна. Энэ cap өнөөдөр бид нар захаалаад ингээд авчирсан залуучууд маань фестивал каптай байгаасай. Энийг 5-10 жилийн хугацаанд хэрэглэх боломжтой гэж байгаа байхгүй. Тэгэхээр хүн хадгалаа л өөрөө ингээд авчираад ингээд хэрэглээд авах боломжтой. Нэг удаагийн хэрэглээг бүр хэд дахин багасгах тийм зорилготой байгаа. Энэ дээр уриалаад бас залуучуудыг бид нар нөгөө каптай ирээрэй гэсэн өөрсдөө
дээрэс нь эрүүл мэндийн одоо эрүүл мэндтэй маш сайн анхаарал халамж сайн тавиарэ гэдэг үднээс халбах сэрэгэ хувь хүн болгон өөрсдөө авчаарэ. Энэ маань бүр нэг удаагийн хэрэглээг зогсоохоос гадна хувь хүний эрүүл мэндийг маш сайн хамгаалдаг. Гэх мэдчлэн байдлаар бид нар энэ зөвхөн хог хаягдлыг гэлгүүгээр маш олон одоо зорилтод 17 зорилтынхон дагуу маш олон үйл ажиллагаануудыг хийж байгаа. Тэгэхээр энэ бүгдэд ингээд хамтдаа байгаа, наадмалж байгаа, плей таймдж байгаа залуустаа баярлалаа. Бас энд ажиллаж байгаа бүх залуустаа баярлалаа. Бүгдээрээ гоё хамтдаа гоё наадцгаа, 3 өдрийг гоё өнгөрүүлцгээе. Баярлалаа. За баярлалаа. Бүгдэд нь орой минь төргий. За миний хувьд бол Playtime-д одоо 3 дахь жилдээ 19 оноос хойш тий дунд нь 2 жил засарч ирсэн. 3 дахь жилдээ оролцож байна. Тэгээд яг 3 жилийн хугацаанд оролцохдоо яг Zero Waste буюу энэ өөрийнхөө Tik Hog хаягдлалтай амьдралын хэм маягийн талаар ер нь хуваалцаж эхэлсэн анх оролцсон цагаас. Тэгээд миний хувьд бол 2017 оноос хойш ерөөдөө өөрийнхөө одоо өдөр тутмынхаа тий хэрэглэнүүдийг багасгах, яаж байгальд ээлтэй байх уу гэдэгт суралцаж эхэлсэн. А тэр талаараа бас олон нийтэд хүргэх юм Zero Waste Club гэж байгуулад явж байгаа. Дөрөвт жилдээ болж байна. Тэгээд Playtime-д анх оролцсон цагаас л ерөөсөө нэг удаагийн хэрэглэг огт хэрглэж үзээгүй те. А өнөөдөр бол яг өнөөдрийн уур амьсгал бол маш гоё байна. Яагаад гэвэл Улаанбаатарчууд маш их стресстэй байгаа те. Тэгэл яг энэ Монгол шилтгэнд ирээл маш гоё юм. Гой өөр ингээд орчинд ирсэн юм шиг тийм гой уур амьсгалыг мэдэрж байна. Миний хувьд бол баг хамгийн анхны удаа Playtime-д ирж байгаа юм шиг л агай гой тийм тайван тийм өөр уур амьсгал мэдэрж байна. Тэгээд нэг ажигласан зүйл нь гэх юм бол сүүлийн одоо яг жилүүдэд бол маш гой цохон байгальтай болж байгаа гэж түрүүлсэн хэлсэн. Тэр бол яалтчгүй ажиглагдаж байна. Дээрээс нь асар олгоноос ер нь бол нэг юм эколог тийм байгаль орчноо нэг ямар нэг байдлаар нэг харьцан хамгаалах гадагш шүү гэдэг нэг тийм үнэр бол үнэртж байгаа нь бол ингээд энэ жилийн үед бол айгүй онцгой харагдаж байна гэж бодож байна. Тэгээд энэ одоо та бүхний бас нэг айгүй хүчин чармаалт бол энд ялцчихгүй харагдаж байна тий. Тэгээд залуучуудын хувьд ч гэсэн ер нь бол маш бас байгаль орчинд ээлтэй хандлага бол жилээс жил нэмэгдэж байгаа шүү дээ. Тэгэхээр бидний хувьд бол маш олон хогийнсаа байлаа гэдэг тий. Тэрийг хэн ашиглах вэ? Хүн л ашиглаж байгаа. Тэгээд нэг хүн тэнд ингээл хогоо холио хийхэд ч юм уу тий. Эсвэл бол хогийн сагуу газар хог хаяхад тэнд дараа дараагийн хогууд бий болдог. Тэгэхээр энэ дээр бол бас хой хүн батган одоо юм фестивал наадам гэхгүй тий. Бусад үед ингийн үед ч гэсэн бас энэ зүйтэйг маш хариуцлагатай, хой хүний хариуцлагатлаасаа бас хараад тэгээд нийгмээс хийж байгаа энэ гоё арга хэмжээнүүдэд бас өөрсдийнхөө оролцоог маш гоё эргээр оролцуулаад явах нь бидний бас үүрэг болж байгаа гэдгийг бас хэлмээр санагдлаа. За сайн мэцгэн үү, намайг Ирчис Харан гэдэг Spec Materials компани үүсгэн байгуулагч. За бид нар болохоор ер нь аргалаар цаас хийдэг гэдгээр маань зарим хүмүүс мэддэг. За тэгээ одоогор бас хуучин хувцас, давааны хаягдлаар дахин боловсруулж цаас хийдэг. За тэгээ манай компани бол материалыг үйлдвэрт анх түүхийдээс нэхлээд материал үйлдвэрлээд хэрэглэгдээ дуусах хүртэл бүх процесс нь одоо байгаль дэлтэй байгаасаа гэдэг үднээс яг байгаль дэлтэй аргаар материал үйлдвэрлэх технологиг боловсруулах зорилготой team компани байгаа судалгааны компани гэсэн үг. За тэгээд Playtime наадмын хувьд бол би 3 дахь жилдээ одоо оролцож байна. За тэгээд төрөө жил нэг оролцсон. Тэрний өмнө бүр анх 2014 онд оролцоод тэгээд засварлаа нэг гадаадд сурч байсан болохоор оролцож чаддгүйсэн. За тэгээд миний хувьд бол хинч мэрэгжилттэй team шинжилгээ ухааны хүн болохоор ямар нэгэн дүгнэлтийг гарахтай тоо баримт дээр толгоуралж гарахыг хүсдэг болохоор энэ жил ямар нэг тийм нэг репорт гарч ирнэ гэсэн штэ тий. Тэрэнд бол маш их баяртай байгаа. Тэр репортыг агиух одоо тийсийн хадаа хүлээж байгаа. Тэгээд энэ жил тэр репортыг хараад дараа жилийн гарч ирж байгаа репортыг харьцуулаад тэгээд ингэж одоо дүгнэлт хийнэ гэж бодож байна. Тэгэхээр энэ жил бол нэг одоо дүгнэлт хийж эхлэх тэр суурин тавьдчихад маш их баяртай байна. Тэрэнд анхаарч тийм ресурсаа бас зарцуулж аваад баярлаа. Тэгээд ерөнхийдөө яг дүгнэж хэлэхэд бол Playtime миний хувьд ямар нэгэн үйл ажиллагаа sustainable хэр байх вэ гэдгийг ерөөсөө хоёр ингээд юмар дүнчиж болох юм шиг санагдсан. Нэгдүгээр толгонгууд бид нэр одоо нөөцийг хэрэг ашиглаж байна буюу тог ус гэдэг тийм их нөөцийг хэрэг ашиглаж байна. Хоёрдугаар толгонгууд хэр их одоо carbon emission ялгаруулж байна те гэдгийг нь л ерөнхийдөө хартдаг дүгнээд харах боломжтой юм шиг харагдсан. Тэгээд репортыг бол тийсе ядаг хэлж байгаа шүү баярлалаа. Тий. Спорт гэснээс яг түрүүн бас манай асар дээр хоёр залуу ирээд танах ямар тээврийн хэрэгслэр одоо энэ тайзаа зөөрлсөн бэ гэдээ тэндээс нь бас нэг тооцох гээд хэрэг байна тий. Ямар одоо ирчим хүч зарцуулсан байна, түлш зарцуулсан байна гэдгийг ч юм уу тий. Тэгээд яг уу энэ хилцүүлгийг хийх гээд бас энэ сонсогч нь уу? Аха. Coachella, Glastonbury, Wonderfruit гэдэг юм уу бас нөгөө нэг бусад фестивалуудын яг ногоон партийн харлаалтаа яг яаж анхаард ингэ гэхээр
бид нар ийм зүйлийг хийж байна, бид нар ингэж анхаарч байна, та эрэхтэй ийм зүйлийг анхаараарай гэх яг хоёр ангилсан байт юм. Тэгэхээр бас айгүй зүгээр идэм байл та. Тэгээ би яг өөр дээрээ бодлоо. Жишээ нь би энэ конверсийг 2009 онд ингэ анх авч ийсэн. Тэгээд жилдээ бас нэг энэ жоох ингэ муудсан бас шинэ конверс плей таймын өмнө авчмаарч юм шиг санагдаал гэдэг. Тэгээд авахгүй энийг л яг гаргаж ирэл хүмүүсдэг байхгүй юу? Тэр шиг би одоо энэ жил бас ингэ заавал ингээд дахин ашиглаад өмсөж штэ тий. А манай компани болохоор одоо жишээ нь тайзаа одоо нэг дахин ашигладаг ч юм уу тийм байдлаар хийдэг да. Төрөө жил бол бүр ингээд бид хэд ингээд подоноо үрж авчраад өөрийнхөө яг нэг боломжит авдарныхаа саваар ингээд бас дахин ашиглаж исэн байхгүй юу. За энэ жил бол одоо ингээд ашигласан тайзаа MSL lens ашиглаа, Playtime-аар ашиглаа, наадмаар ашиглаа. Тэгээд дараа нь хөдөө орон нутгаар ашиглан жий гэдэг юм уу байдлаар явж байгаа. Тэгэхээр яг энэ дээр одоо яг нэг төрөл төрлийн хүмүүс байгаа юм чинь тий. Жишээ нь хувь хүн яаж одоо илүү фестивальта ногоон оролцож болох уу? За тэгээд энэ оролцогч одоо энэ тай засар засж байгаа байгууллагууд манд бас яаж оролцож болох уу гэдэг дээр бүгдээрээс саналаа илүү. Тэгээд цаасаа мэдээж дахин ашиглаад оролцож болох юм уу болохгүй юм уу те бид хэд одоо тэр ашиглаж байгаа цаасандаа ч гэдэг юм те тэрэн дээр ашиг бодтой санал илүү. Хой хүм бэлтгэлтэй ирнэ гэдэг тал дээр бол шууд нөгөө хувцас хэрэглэлээ яаж бэлтгэх үү гэдгээс шууд эхэлж байгаа гэж бодож байна. Тэгээд тэр бол яг миний өөрийн 3 жилийн турш яг энэ sustainable fashion талаасаа ажиллаж өнөөдөр хүртэл яг энэ ногоон гэдэг энэ discussion-д сууж байгаах гэж бодож байна. Тэгээд хувцас хэрэглэлийн яг датаг харах юм бол дэлхийн хөлөмжийн 10% эзэлдэг, далайн бохирдлын 30% эзэлдэг. Тэгээд эрчим хүч зарцуулалтаар бол дэлхийд 2-т бичигддэг, заримдаа 3-т бичигдээ явдаг. Тэгэхээр энэ fashion industry-н өөр амар их хөлөмжийн ялгарулдаг. Хүлэмжийн хий гэдэг маань мэдээж хэрэг бид бүгдийн өнөөдрийн хилцэж байгаа дэлхийн дулаарал гэдэг асуудалд бол хамгийн ихээр нөлөөлж байгаа хүчин зүйл гэж бол тодорхойлж болно. Тэгэхээр Playtime Festival-да бэлдээд ирж байгаа залуучуудаа юу гэж уриалмаар байна вэ гэхээр мэдээж хэрэг нэгт бол хууч овц thrifting тий хууч овц сонгох өөрийн өмнө нь эдэлж хэрглэж исэн ч юм уу эсвэл найзын хаан ч юм уу эдэлж хэрглэж исэн эсвэл зүгээр комиссийн дэлгүүр ороод тий 5 кад 8 кад нэг амар хөөрхөн өөртөө гоё таарсан хувцыг олох шиг кайфтай мэдрэмж байхгүй би өөр айгүйх thrifted-дэг миний өөрийн шкаф 100% хуучин байдаг болохоор яг үнийг хэлэхэд бол хинч намайг хараад тий хийний нээс дутуу гэж бол тодорхойлохааргүй. Тэгэхээр тэр бол яг цэвэр хэрхэн яаж айтмуудаа хооронд нь зохицуулж өмсөж стайлиш болгож байгаа вэ гэдэг дээр болохоор thrifting бол мэдээж хэрэг нэг сонголтуудынх нь нэг. Нөгөөх нь бол upcycling байж байх боломжтой. Одоо жишээлбэл өмнө нь худалдаад авцсан яхаа мэдхгүй тий ахиж хэрэглэе хэрэглэх боломжгүй өмсгийг ингээд томтцсон ч юм уу. Тийм байгаа тохиолдолд та нэг талаас нь хайчлаад хөөрхөн өөрийн хев маягтаа оруулаад ой патч наагаад ч юм уу тий оюулаад засуулаад тэгээд өмсөхөд бол тэр бол өөрөө хамгийн байгальтай ээлтэй шийдэл гэж би бол хойтой бодож जैन. Тэгэхээр мөн дээрээс нь мэдээж хэрэг фестивальд ирээд майхан савтай хоноглоод явж байгаа тохиолдолд өөрийн аяга авчрах халбах сэрэгээ авчрах тий нэг удаагийн хоолныхаа савыг авцсан байх юм бол эн чи хоолны food court-ос жишээлбэл нэг удаагийн дахин ашиглах гүй боломжгүй тийм хунцар сав баглаа бодлыг хог хаягдл болохгүй байх тэр суурийг нь бүтээж өгөх боломжтой гэж харж байгаа. Тэгээ энэ Madu Playtime-ийн зүгээс ч тэр оролцож байгаа байгууллагуудаас ч тэр өөрсдийнхөө капта ирэх юм бол тодорхой хэмжээний хөнгөлт зарим газруудад үзүүлж байгаа юм байлээ. Тэгэхээр тэрэн дээр айгүй сайн анхааралтай байгаад хэмэлт хийх бол айгүй том боломжууд мэдээж хэрэг өдөр тутамд хүнд байдаг. Ялангуяа Playtime Festival дээр ч гэсэн байгаа гэж бодож байгаа. За нэлээд хэдэг үйлдэл хийж болж байна. За манайх болохоор ер нь нөгөө Европын холбооны төсөл хэрэгжүүлдэг хунзрын тэгээ үүгээрээ бол доктортой хэрэглээ харилцалтлаа хэрэглээний талаас утсан. Тэгээд нэг том үйлдэл байдаг. Бодит хэрэгцээ хүсэл хоёроо ялгах гэдэг. За хүний ер нь нийт худалдаа авалтын 40-80% сэтгэл хөдлөлийн үндсэн дээр хийц худалт буюу удан худалдаа авалт буюу хүн одоо өөрт хэрэгцээгүй хүсэл дээр суурилагдсан худалдаа авалтыг хийдэг юм байна л да. Нөгөө 75% амьдрал 2 дээр нэмэх нэг үнгүй худалдаа авалтаа дээр шүү дээ. Маркетингийн компаниудын сурчилгааны тусламжтай. Тэгэд гэртээ очиод 7 хоногийн дараа ямар ч хэрэггүй зүйл болцсон байдаг. Тэгээ нөгөө хэрэггүй зүйлд маань маш хэмжээний ус, үр тариа, амтан, биомас те. За байгалийн нөөц, за тээвэр, эрчим хүч. За Монгол улсад ялангуяа Монгол улс маань импортлогч улс. Маш хэмжээний бараа бүтээгдэхүүнээс савлгаатаа орж ирдэг. За тэгэхээр ер нь бол худалдаа авалтын дээр эхлээд хэрэгтэй юу, хэрэггүй юу гэдэг асуулт тавьж болж байгаа юм аа. За түрүүн өмнө хэлсэн нөгөө
би өөрөө санаандгүй байж байгаа би юм нохоо алтан болсон баггүй юу. Тэгээ амтны ертөнцгээд нэвтрүүлгийг 3 жил орчуулж байгаа. Энд чинь ерөөсө хоол биш гэд харчиж байгаа. За сүулт нь тэр нь хүлэмжийн хийрэггүй ингээ орсон чинь хүн хүнсээ хоол хүнсээ нэг удаадаа ногоон буюу махгүй болоход 73% одоо хүлэмжийн хийг магаддаг хүнээс бага илрүүлнэ гэж байгаа. Тэгэхээр ер нь олол дэлхийн дулаарлын сүүлийн үед бол махыг эрс бууруулах махны буюу энэ олон амьтдыг одоо хэрэгэлдэг энэ одоо соёлыг эрс бууруулахгүй бол бид нар дэлхийн дулаарлалтад тэмцэж чадахгүй байна гэж утсан байгаа. Тэгээ энэнийг болохоор манай цайхан дүнэлт нь гараад нүбэс Монгол улсад малын тоо толгоогоо эрс бууруулаа. Бэлчээрийн доройтол цөлжилт дээрэс нь одоо мал гэдэг маань юу вэ гэхээр үнтэй адилхан хэрэглэгч аахгүй ус хэрэглэн байгалийн нөөц хэрэглэн дээрэс нь хүлэмжийн хин ялгарлуулан тасралтгүй нүрс хүчлийн хэд хүчтэй нөлөөтэй. Тэгэхээр энийг бууруулах асуудал дээр одоо маш том нөлөө байгаа юм. Хоолны сонголтороо ерөөсөн. За энийг та хэд маань ecological footprint calculator гэдэг интернетээр ороод одоо байгаа бүх үйлдэлүүдэд солиж болно. Одоо машина солиж болно, явган алхаж болно, хуц болон хоогоо ангилж болно. Тэгэхэд хоолны нөлөө гүцэхгүй байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр нэг анхаарал хандуулаач гэгээд би ямар ч байсан энд нэгэнд оролцож байгаа боломж олцсон дээр нь хэлэхгүй бол болохгүй байна. За тэгээд нөгөө хог хаягдлын төсөл хэрэгжүүлдэг болохоор ийм арга хэмжээ юмнууд дээр аль болох нөгөө болонтой том усаа зөөгөөд явдаг. Манай одоо координатор охин битэр хүнд тэгтээ бид нар ямар ч байсан савтаа судалдаж авахгүй байгаа. Тэгээд ямар ч байсан MSS Coca-Cola TML гэдэг компани repeat хийж аваад маш баярлаа. Хөрсөн хаягдж байгаа хунцрын одоо хаягдлыг эрс бууруулж байгаа. Тэгэд 1 литр савтай хунцар савнд болохоор 5 литр усыг зарцуулдаг савын үйлдвэрлэхэд. Тэгэхээр бид нар дэлгүүрээс шууд 6 литр ус аваад уучиж байгаа байхгүй. Тэгээд сүүлийн үед бол нүдэн тарахдахгүй байгаа усны хэрэглээ гэдэг буюу virtual water usage гэж ярьж байгаа. Нүдэн тарахдахгүй байгаа усны хэрэглээг одоо маш анхааруулж ярьж байгаа. За манай Агнуш мэдчихэж байгаа тийм 1 потолкын тэдэн литр цахим ус хэрэглэж байгаа лээ. 27,000, 24,000 болов. За тэгвэл би 1 тоо хэлээ. 1 кг өхрийн маханд 15 тонн ус. Тэгээ би гэрээрээ нэг өдрөөр хуваагаад идчихэд цаан тийм их усны хэрэгээ. Тэгээ сүйд ерөөсөө одоо Монгол улс ч гэсэн ялгаагүй дэлхийд даярч гэсэн ерөөсөө 16-аас 20 жилийн усны нөөцөлдөж байгаа байхгүй юу? Яг энэ чигээрээ явуул гэсэн. Тэгэхээр энэ тоог өөрчлөх бид өөрчлөх хүчин яг одоо энэ сууж байгаа хүмүүст яг бидэнд байна. Орлого олж байгаа, цалин авж байгаа, худалдаа авалт хийж байгаа бол та аль нэг зүйлд хүчин зүйлээр нөлөөлж байгаа гэсэн. Тэгээ бид нэр хүүхдүүд рүүгээ аваачаад өөрсдөө хийх үйлдэл чигчээд байгаа. Саяны нөө савтаа ус үйлдвэрлэхэд гарч байгаа тоо хэмжээнд бас нэг факт хэлэхгүй болохгүй нэг. Манайх нөгөө байгуулагдсан цагаас хойш ингээд 1 литр усанд зарцуулж байгаа нөгөө усныхаа хэмжээг бууруулах тийм хөтөлбөр хэрэгжүүлдэг. Тэгээд ер нь бол одоогоор 2 литр орчмыг зарцуулж байгаа. Тэгээд ойрын хэдэн жилдээ бас 1.7 литр болох гэж зорж байгаа. Ер нь бол тэрийг аль болох ингээд бууруулах ёстой байх ёстой. Ер нь тань буруу ойлголттой байна. Энэ нөгөө нэг Exxon гэдэг нөгөө газрын тосны компани бүр газрын тосны компанийх нь юу аахгүй юу? Аа тэрнээс одоо Монгол руу ороод ирж байгаа. Тэгээд хамгийн recycling best of the best компани болохоор минийхаар бол TML буюу яг танаа одоо савлгаануудыг хурааж аваа. Тэгээд 5 удаа ундааны сав болгож боловсруулна гэж байна. Тэгээд яг тэгэхээр сүүлийн үед бол дандаа нөгөө down cycling буюу хунцрыг дахин боловсруулах тусам чанараа алдаад хизээ нэг өдөр заавал хог болох гэдэг байхгүй юу? Аа энэ одоо TML буюу MSS Coca-Cola-гийн дахин боловсруулж байгаа нь бол 5 удаа ундааны сав болж байна буюу эрүүл мэндэд нөлөөгүй байна гэдэг нь маш авууштай. Тэгээд дэлхийд дээрээс одоо 9 дурч байгаа том компани нэг гэсэн тийм Азтай гэлөө. Маш тийм одоо талархууртай компани байгуулж юу яаж гад нь тэгээд баярлалаа талархъя. За тэгээд сая би юу ярьчлаа тийм хоолоо ярьчлаа. Хоол маш чухал нөлөөтэй байгаа. Номер 1 нөлөөлдөг гэж одоо бас яг адилхан салбарын хүмүүсд хэлье. За нөгөө тал дээр манах бол хог ангилдаг. Нэг хүнийг би хог ангилдаг болгох нь миний нэг байгаль хамгаалах үйлдэл болчихсан. За хувц хунар болохоор би дүүнэрийнхээ хувц хувцгээтэй шууд ресайклэйг л өмсчихдээ штэ. За өшөө цахилгаан хэмнэх болон юугаар явах тэр бол би бол юу гэж бодож байгаа. Одоо Монголд бол ойрхон задтай бас ингээд Америкт байсан бол өдөртөө 2 цаг автобусаар явдаг. Монголчуудын хувьд бол энэ бас арайгаагүй. Гэхдээ бид нар ногоон юм уу цахилгаан юу олох боломжтой. Хамгийн ус хэмнэх боломжтой ер нь бол шүд угаа хусаа хэмнэх, шүшүүрийнхээ усаа хэмнэх гэхээсээ илүү виртуал усны хэрэглэгт тооцоод үзээрэй. 1 кг шоколадд 24,000 литр ус ордог байхгүй юу? За 1 потолкнд 2500, 1 жинс үмдэнд бас хэдэн литр гэдэг лээ. Махан тусыг ялгаагүй одоо цаана үйлдвэрлэлийн процесс дээр маш хэмжээний усыг хэрэглэдэг. Ус хэмнэх гэвэл юг хаанаас ямар үнээр худалдаж авч үнээр биш одоо ямар шошго уншиж сурах хамгийн том чухал биднэрийн даалгавар байгаа юм ер нь бол
За ногоон үйлдэл маань тийм байна. Баярлалаа. За. Ингээ явж гинөө. Болж гин. За. Би ч одоо юу хийлээ гэдэг шиг. А өөрөөсөө хамаарах гэсэн л дээ. За би маш товчхон хэлчихье. Яг сая нөгөө Эверест руу Хималайд явж байхад дэлхийн баг бүхэл улсын хүн явж идэх юм байна л да уулан дээр. Тэгээд тэр хүн болгонд нэг философ байдаг юм ааш ингэж ойлгосон. Тэр 5000 метр дээшээ гарсан хүмүүс бол ерөөсөө энэ сайхан байгальд ямар нөхцөлтэй ирсэн юу ч үлдээхгүй өөрийнхөө тэр бүх юмаа өөрөө аваад тэгэл явах ёстой гэдэг тийм. Тэгээд нөгөө ус хүртэл ингээд өөрсийнхөө бүр юм жижиг ер нь бол дээшээ бол нэг жижигхэн сойж нойлын засыг ч гэсэн орхихыг боддгийм билээ. Юу энэ тэр хог авч явах. Тэгэхээр ерөөсөө өөрийнхөө байгаа бүх ачааг нэг 20 хилэнд багтаахын тулд хамгийн байж болох минимал тэр 10 хэдэн хоногийн амьдралыг нэг жижигхэн цүгэнд хийгээ авч явахын тулд бүр жижигхэн болох хэрэгтэй гэдэг юм лээ. Тэгээд усыг хүртэл ингээ уулын ус очиж аваа. Дээр нь аква тайп гэдэг нэг юм жижигхэн капсул хийгээд 30 минутын дараа тэр усаа уудаг. Ингээж мэнгээ яадаг юм байлээ л дээ. Тэгээд ямар ч байсан өөрөө өөрийгөө дагаад өөрөө ямар ч байсан байгальд ямар нэгэн гай үлдээхгүй гэж яадаг юм байна. Би бас play time дээр ийм чухал юмд оролцож байгаа юм чинь өөрийнхөө одоо тарьж байгаа хогийг өөрөө бол аваад гарна гэж бодож байгаа. Мэдээж энэ зөндөө олон залуучууд тэ дүүнэр гоё ингээд хогн дээр менежмент хийгээ ажиллаж байгаа ч гэсэн ямар ч байсан ямар ч нэг ч хүн нэг хүн ч гэсэн өөрөөсөө хамаарах юм а хийхтэл бас энэ саяны ярьсан том бодлогын зөвлөлүүд бас өөрчлөгдөх магадaltaй гэдэг юм жижигхэн ууттай. Тий, тэгээд нэг их уучдаг байх аа гайгүй. За за дараах шууд. Йоо, банзарчиг мик авсан дээр юу плей таймаас асуумаар байгаа асуулт асуучих. Буснаас асууж болно шүү. Нөгөө яг анх уулзчихт нууда жишээ нөгөө бид хэд ингээ гадны фестивалодоор яваад ирлээ. Ингээ жишээ нь хуванцараараа ингээ дээвэр хийцэн байд юм бэ. Та ингээ тэгээд аль болох ингээд дахин боловсруулах эсвэл дахин ашиглах материалаар тайзаа эргээ хийгэрээ гэдэг тийм санал тавьчихсан шүү дээ. Тэгээд яг тулаад хийх гэхээр нөгөө Монголд хамгийн гол нь яг тэгж хийх гүйцэтгэгч компани бас хараахан олдож өгдөг. Бид тэд бас нэг түрүү жил хуванцараар юм нэг хөгжмийн долгионтой нэг дээвэр хийх гэж үзсэн бас нэг 70-80% гоё болсон. Тийм тэр шиг одоо жишээ нь бусад яг нэг оролцож байгаа газруудаа ямар шаардлага тавьдیں۔ Жишээ нь бид хэд нөгөө ПТ цуглуулдаг болохоор аль хэлэх хоолны савны хүртэл ПТ байгаасаа гэдэг хүслийг бас таадад илэрхийлээд өгдөг шиг. Тийм. Аа ерөнхийдөө бол яг энэ наадмын талбай дээр байгаа бүх газруудтаа бид нар одоо ногоон танаа байгуулга танаа байгуулга яаж болох боломжтой вэ гэдэг тэр боломжтой бүх хувилбараар нүцдэг эцйн цэг хүртэл гэсэн үг. Тэгэхээр фестивалийн талбай дээр одоо 100 гаруй хоолны хоол үйлдвэрлэл одоо аж ахуйн нэгжүүд байгаа. Тэр аж ахуйн нэгжүүд маань аль болох байгаль дээлтэй, шингэцтэй, тийм нөгөө нэг удаагийн хэрэглээ болон буцаад бортоо болох боломжтой хоолны ангиллаа хийх хоол хүнсний аж ахуйн нэгжийн хувьд бол спонсор байгууллагууд маань болохоор одоо жишээлбэл Хаан банк болохоор талбай дээрх бүх хог ангилын ялгалтын дээр ажиллаж байгаа. MSS маань болохоор зөвхөн одоо Охо маань болохоор зөвхөн одоо хуванцар хэрэглээ бүгдийг бүр ингээд наадмын талбайгаас аваад дахин боловсруулад бүтээгдэхүүн болгож өгнө гэж байгаа. За энэ мэдчлэн одоо релакс байгаа. Релакс маань болохоор цахилгаан тамиг хедийч гисэн тамигтны цэгүүдийг бий болгож байгаа. Зөв боловсон одоо тамхийг татах, цэгтэн татах, бусдын эрүүл мэнд болоод бусдын хүүхдийн одоо ойр орчныг эрүүл байлгах гэдэг үднээс гих мэдчлэн компани болгон одоо оролцогч байгууллага бүр өөрсдийн хувь нэмрээр оролцож байгаа. Төрөний асуулт дэсэн штэ нөгөө нэг яаж ингээд одоо ногоон болж гинөө те та одоо ямар хувь нэмрээ оруулж гинэ гэвэл би илүү play time-ийн үзэгч талаасаа хэлхий гэж бодлоо. Тэгэд play time-ийн үзэгч талаасаа хэлэх юм бол хэрвээ би үзэгч байсан бол би нэг өргөвчөндөө бүх юмаа багтаагаад тэнцэнэ хоолны халбах сэрэ аяга хоолны аяга болон усундааны аяга бэлдээд дээрэс нь хогийн тороо бэлдээд дээрэс нь би автобуснаа цуугаад play time-логоо эрэхтэй автобуснаа цуугаад майхан сава бариад тэгээд майхан сава бариад 3 хоног инчэнэ би хог хаягдлгүй бөгөөд өөрийн хувь нэмрээ оруулаад 3 хоног фестивальд оролцоод ингээд явах маань илүү надад ногоон бөгөөд хувь хүний одоо хувь хүний нэм хувь нэмрээ одоо оруулж ийн гэж харахаар байгаа. Тэгэхээр
нөгөө хуу хүн болгон буюу одоо манай залуус манд бүгд тэ өөр өөр энэ талаас ярьж штэ. Би болохоор фестивалийн үзэгч байв л тэ. А дээрэс нь хогоо хаяхтаа би айл болох ангил чаяхыг хичээн. А дээрэс нь би гаргаж байгаа өөрөөсөө гарч байгаа хог аяглыг өөрөө авч явна. Тийм л оролцоотой байв л би яг энэ фестивал дээрээ болоод бусдыг урайлаад бусдад бас энэ сайхан мэдрэмжийг өгөө. Тэгээд хамтдаа гоё яг нэг гэр бүл шиг те. Надаа яг тэгж санагтаад байдаг аахгүй. Ингээ хаанч үтсэн шууд ингээ таньдаг хүн шиг ингээ хим бэлээ гэдэг чинь хүй сайн уу за сайхан наадамлаарэ гэд хэлдэг. Тэгэхээр яг энэ үйлдэлийг хийснээрээ би өөрөө сайхан наадамлаад бусдтай бас гоё найзууд болоо. Тэгээд хув нэмрээ оруулнаа гэж ойлгоч. За баярлаа. Баярлаа. За баярлалаа. За миний хувьд яг тик хог аяглалтаар байхыг тэмүүлж амьдардаг хүн шүү дээ. А гэхдээ Playtime-аас бол би хогтой буцдаг. А ягаад гэхээр түрүүний хэлсэнчлэн нэг удаагийн хэрэглээгнээс татгалзах бүхэл зүйлээ бэлдэж ярьж байгаа. А дээрэс нь хувцлалтын хувьд хэм бол миний хувьд яг үндсэн одоо ингээ байгаа хувцсан дээрээ би нэг л зүйлийг жоохон өнгө аяс оруулаа л тий. Одоо наадмынхаа өнгө аясыг оруулсан хувцсыг өмсдөг. Гэхдээ Playtime-д бэлдэж би нэгч зарлаг гаргадгүй. Ер нь бол тэгээ яг дандаа нөгөө нэг юм дамжуулж одоо хүмүүс чинь одоо ич дөөнөр ч юм уу найзууд хоорондоо юм онцгой хувцснуудаа шеэрлэж өмсдөг болсон тий. Дандаа тиймэрхүү байдлаар шеэрлэж нэг удаа өмсөх зүйлийг бол ингээ хэрэгэлдэг болсон. За ямар хог хаягдал гардаг вэ гэхээр за нэг удаагийн усны сав ч юм уу одоо ингээд аяхтайгаа явж байгаа шүү дээ. Гэхдээ бид нэр нөгөө одоо миний хувьд хэм бол ямар нэг юм жимсний коктейл ч юм уу тий авч уух хэрэг гарна. А дээрээс нь би бас веган хоолтой. А тэгин гут жимслэг зүйлийг маш их идэж уух хэрэг гарахаа ч тий чи ингээд миний нэг удаа одоо нэг аяганд ингээд хийж өөхгүй аахгүй тий бэлэн энэ ч маш олон хүнд үйлчилж байгаа. Тэгээд үйлчлэгээний байгууллага бас ямар их ачаалтай байдгүй. Тэгэхээр би аягандаа авчээ гэдэг ингээд бас хүмүүс төгөөдөө байх нь айгүй хүндрэлт учраас тий. А тэгэхээр тийм бүтээгдэхүүн сонгож худалдаж авч идэх зайшгүй хэрэгцээ бидэрт гардаг. А магадгүй та хоолны савтагаа явсан ч гэсэн тий нэг удаагийн савтаа хоол идтгээ. А тэрийгээ яах вэ гэдэг бас асуудал гарч ирдэг тий. А тэгэхээр яг англиад тавих энэ савнууд байна л да. Одоо ийм пластик ч юм уу, сквош шил тий, виноны бас нэг юм хуванцар юм уутууд байгаад байдаг. Тэр зүйлүүд бол бүгдээрээ дахин боловсруулах боломжтой энэ хогийн сав руу хийчих болж байгаа байхгүй. А гэтэл миний хэргэлдэг нөө смути ч юм уу жимсний бүтээгдэхүүн байна. Заавал энэ дотроо юм бохирдоо үлдчихдэг. А тэрийг та хэрэ дахвар гэж хийх юм бол тэр чинь өөрөө шингэн ч юм уу гоожж асгараад бусад бүх одоо юм цэвэрхэн байсан пластика бохирдуулчихдаг. А яг тийм соруултэй ч юм уу тийм нэг удаагийн савыг бол би шууд дуусгаад одоо тусгай юм гэлгар уутандаа игээ цүнхлээд аваа явдаг. А гэртээ очиод багахан усаар зайлж угаагаад өөрийнхөө дахин боловсруулах сав руу хийдэг гэх юм уу. Энэ бол яг бидний ингээ практик дээр байгаа бодит жишээ яггүй. Тэгэхээр яг нийт одоо яг өдрийн туршид та юу хэрглэж байна? А тэрийгээ яаж багсааж болох уу? Яаж ангилж болох уу? А тэгээ ангилах боломжгүй би яах вэ гэд бодчиход л ерөөсөө маш амархан. Тэгээ бусдаар бол би нэг амар тийм боломжгүй хог айд бол гараад ахгүй байх гэж бодож байна. Playtime-ийн үед. За тэгээ 0 мөли асуудал айгүй гоо шийдэгдсэн тий. Тэр яг тиймэрхүү нэг онцгой нэг удаагийн хоолны сам авч ингээд дутуу хоолоо идчихэл тий. Тэгэн гутаа шууд нөгөө дахин боловсруулах ангилтынхаа сав руу ингээд холж утгаж хийх юм бол тэр чинь ерөөсөө дахурыг та ерөөсөө хог болгох юм л гэсэн үг байхгүй тий. Тэр ийм энгийн үйлдэлүүд дээрээ бид өөрсдөө анхаарал тэгээд өөрсдийнхөө хогийг яг тийм бохор хог бол аваад явчих хэрэгтэй тий. Би бол дандаа авч явдаг тий. Гэхдээ нөгөө 6 ангилтын хогийн сав тавьсан бахар заавал тэрийг авч явах хэрэгтэй юу? Яг хоо тэр одоо пластик чинь нөгөө бохор байгаа учраас хэрвээ тэр цэвэрхэн байх юм бол одоо энд нэг World Wine-ийн нөгөө виноны уут байгаа шүү дээ. Тэрийг бол дуусгаад бол шууд ангилтын сав руу хийж болох байхгүй юу? А гэтэл ингээд савнд нь наалтцсан, тэгээ хоолны үлдэгдэлтэй пластик мөртлөө тийм бохор савыг эсвэл салфеткаар арчиж юм уу хийхгүй бол тэр чинь өөрөө хог болгочих жоохон байхгүй юу? А тэгтээ бохор аюул тэр бол дахур биш хог руу орох гэдэг байгаа байхгүй юу? А тэгэхээр миний хувьд бол хог руу оруулахын тулд би тэрийг цэвэрлж амжихгүй бол авч явах зүгээр аргагүй тийм үү? Энэ аль яг бодит хүн болгондаас тулгардаг асуудал байх гэж одоо хүмүүсийн давтагдаагүй зүйлээс хэлчих. Аа зөв зөв. За миний хувьд болохоор ер нь нэг илүү байгальтай амьдрал байгальтай ээлтэй хэм маягтай байх хандлал нэг 3 R-ийн principle гэдэг нь шүү дээ тий. Эхлээд refuse, reduce, reuse, recycle 4 R юм байна. Sorry. 3-ын дотор таалцаад байгаа тий. Тий 5 R. За гэтээ хамгийн эхлээд юу гэх юм refuse гэж аахгүй чам тэрэг хэрэггүй л бол тэрийг ерөөсө битгий худалдаж ав тий. Ерөөсө бидний ингээд худалдаж авдаг зүйлийн 99% нь 2 секундаас 6 сарын дотор ерөөсө шууд хог болчихдог гинэ. Тэгэнгүүт ингээд чиний худалдаж авж байгаа 99% оо ямар нэгэн байдлаар утас байсан ч гэсэндээ ингээд 1-2 жилийн дараа эвдэрдэг ч юм уу тий. Тэгэхээр юу худалдаж авж байгаа бол тэр чин тодорхой хугацааны дараа хог болох нь тодорхой болохоор хамгийн эхлээд ер нь refuse хийгээд сурчаа гэдэг
ийм урайлгыг төвшөлмөр байна. За тэгээд яг өндөө бол өдөр тутандаа хогоо ангилж хаях боломж бол биднэрт нэх байдгүй. Тэгэнгүүт гинт фестивалтаар ирсэнээ гинт хогоо ангилж хаяна гэдэг бол танаас олонго жишээ нь ментал энержи гэж юм уу тий. Ер нь бол амар хичээл зүтгэл шаардах байхгүй. Ягаад гэвэл хүн ингээд нэг зүйлийг 2-3 сард автаж хийчээд тэгээд ингээд хийж сурдаг болохоор гинт ингээд 3 өдрийн фестивалд ирсэнээ хогоо ангилж хаяна гэдэг бол хичээл зүтгэл шаардах ч гэсэндээ хичээгээд зүтгээд олоолаа бусад бас хичээл зүтгэж байгаа хүмүүсээ хичээл зүтгээсээ гээд ингээд зохицуулж өгж байгаа хүмүүсээ бас хүндлээд тэгээд хогоо ямартай ч ангилаад хаяа гэж уриаллаа. Цаашдаа одоо Play Time энэ жилээс хүлэмжийн ялгаруултад одоо яаж хувь нэмэр оруулж ийн ямар тоо хэмжээтэй нөлөөлж ийн гэдэг хэмжээт хэлж байгаа юм шиг бас ирэх жилээс арай өөрчлөлтүүд гарах болоо гэдэг хүлээлттэй. Тэгэхээр ер нь Play Time-ыг цаашдаа одоо яг ийм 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 үйлчилж үл илүү ногоон болох юм байна гэдэг нь 40 давчин сарлаа өгөөд хэдүүлээ хэлцүүлгийн өндөрлөөр хугацаанд нэлээд болчих. Toric Foundation-ы зүгээс гэх юм бол яг Play Time-ын анх удаа л юм хүлэмжийн хий тооцож байгаа процесс болж байгаа гэж итгэж байна. Тэгээд Playtime-ийн туршид манай волонтерууд 13 волонтер тал талд одоо яг фестивал өөрөө ногоон байхын тулд маш олон аспектууд байт юм байна л да. Данганц хог хаягдвал биш, данганц energy биш, хэр хүний эрхийг дэдэлж байна уу ч юм уу те inclusive diversity гэл аюу олон аспектууд байт юм байли. Тэгээд тэр 14 аспект тусгай бүрт нь волонтерууд гарч ажиллаад яг энэ 3 өдрийн турш судалгаануудаа хийгээд датагаа цуглуулад тэгээд Playtime фестивал дууссаны дараа Eureka гэд яг carbon тооцдог мэрэгчлийн тийм стартап компани байгаа. Тэгээд Eureka-гийнхантайгаа хамтраад яг хичнээн хүлэмжийн хийг ялгаруулж ийж өнөөдөр Playtime фестивал маань зохион байгуулагдваа гэдэг ер нь бол хамгийн анхны репорт гарч байгаа. Тэгээд энэ жил энэ репорт гарснаараа одоо яг бодитоор харах боломж үүснэ гэсэн. За яг аль хэсэг дээр нь илүүх гараад байгаа юм бэ? Алин дээр нь илүү менежмент хэрэгтэй юм бэ? Алин дээр нь илүү анхаарах хэрэгтэй юм бэ гэдээ it's a learning experience. Угаасаа бид нэр хүмүүс одоо яг ногоон салбарт байгаа хүмүүс хэрхэн яаж байгальд ээлтэй байх вэ гэдэг санаачлалуудыг тал бүрт санаачлаад явж байгаа ч гэсэн яг үүндээ бодит үр дүн өнөөдөр дэлхийн юм дэлхийн дулаарлал гэдэг тийм энэ том асуудлыг үнэхээр шийдэж чадахгүй гэвэл тэрний асуултыг бид нэр бүгдээрээ бас л мэдэхгүй байгаа. Гэхдээ хамгийн гол нь хичээх хэрэгтэй гэдгийг мэдж байгаа. Дэлхийн тул яг бодиттой carbon emission-ы тооцсон тохиолдол дараа жилээс тэрний дараа жил рүү хүртэл тэрний дараагийн жил хүртэл магадгүй net zero хүртэл явах бүрэн боломж байна гэхдээ үнэхээр их ихтэй байна. Миний харин гэж ойлгож байгаа. За одоо яг яаж гэдэг нь ерөөсөө хүмүүс мэдэхгүй нэг юм болох ч байгаа гэдэг ойлголттой байгаа юм чинь. Одоо дараагийн Playtime фестивал хүртэл 12 сарын хугацаанд сошиал медиагаар Playtime ирсэн зочдоо болон энэ дэрж оролцож байгаа бүх хүмүүсийг боловсруулаарай. Яагаад гэдгийг одоо маш сайн тайлбарлаж ийж хүн үлдлээ хийн. Тэгээд тасралтгүй тэр маань өөрөө та бүхний цохон байгуулж байгаа Playtime-ийн маш тийм гоё PR болж өгнө. Тэгээд 12 сарын хугацаанд нэг ойртон гот нь хүүе гэж байгаа л яг биш. Юусе эхний сарда усны нэг бас хар болмоо, дараагийн сар нь хүний эрхийн сар болмоо, хэвтийх болмоо, эдийн засгийн эрхчлөө тий. Дээрэс нь маш олон 17 залчтэй, 47-ийн 17 зал. Дотор нь Монгол улс ямар ч хамааралгүй гэсэн 70-аад хамгаалагдсан заавал хүртэл явж байгаа. Тэгээ Монгол хүн 70-аад хамааралтай гэвэл хамааралтай бид нар одоо 70-аад тээврийг эргэлдэг байгаа. Талаа амтэн иддэг байгаа. Тэгээ маш ер нь олоод нөгөө даяарчлагдсан байгаа шүү дээ. Ингэ хэлж өөр тийм хэрэглэгээрээ. Тэгэхээр бүх 17 зарлтуудаар нь болон уур амьсгалын өрчл байгаль орчин хамгаалал, за хог хаягдвал, за тэгээ саяны төвчтэй ирлээ ухаалаг хэрэгтэй тийм байгаа бүх зүйлүүд дээр гоё давалгаа болоод хөдөлмөр өрнөөс эхэлж, кампань явуулж байгаа гэж үзэж байна. Хааш тартай. За би нөгөө энэ хогны хэсэг тэмцлээч эхлээд хогны хэсэг юм байх гэж бодосон ч сүултээ ингээ хараад эсвэл ер нь бол хүмүүсийн хандлага ухамсарын эсрэг эсвэл тэмцэл юм байлээ л дээ. Тэгээд зөндөөл аян явлаа л да. Эндээ тэгээд жил болгоно л тэгээд хогоор битгий хорол ирлээ явлаа цэвэр байл ингээл зөндөө сайхан аянууд явдаг. Тэгээд яг яваад очихоор бас амарлаа гэхэлтэй юм. Тэгэхээр нөгөө мэдчихэж байгаа юм аа. Айгүйх мэдлэгтэй л болчлаа л да хүмүүстэй. Гэхдээ яг амьдрал дээр ингээл өнөө тартай хавийг хаяал хөдөлгөл арх мөрхөө тэгэл уугаал тэгэл явчлаа л ихтэй тэгэл бодит байдал дээр. Тэгэхээр тууштай ингээл
одоо яг мэдээ сайжраад байгаа тийм өмнөхөөсөө бол мэдээ сайжраад байгаа. Тэгэхээр ингээд та хэдийн юм шиг энэ юм сайхан хилцүүлэг болно л илүү төгөж илүү олон гэж төвтэй тууштай л явах хэрэгтэй юм болов уу гэж харж байгаа. Тэгээд энэ удаагийн play time нь бас гоё хүний эрхтэй суурилсан гоё арга хэмжээ олж байна. Би одоо хараагүйчүүдийн ах хэчнэрээр толгоогоо бариуллаа. Давны холбооны хүүхдүүдийн хийсэн шорлогийг авч идлээ. Агнусын нөлөөлсөн комси хувцаар амар гоё гоё хувц ийцэн зөндөө олон одоо тийм фэшн лаглаг хүүхдүүдийг зөндөө таарлаа тий. Энэ бол чи ингээл яг шиг нөлөөгөө үзүүлээд байгаа. Тэгэхээр одоохондоо бас жоохон цөөх байна. Яг үндэ нийт энэ хогоо хайж байгаа хүмүүстэй харьцуулбал тий. Гэхдээ та хэд маань ингээд бас шамдрахгүй та хэд шүүстэй хамтдаа л ер нь ингээд тууштай л миний хүмүүст ойлгуулахын төлөө явцгаа. Тэр нь бас одоо өгчин зүтгэнэ гэдгийг хэлмээр байна. За баярлалаа. Маш багуухан хугацаа би нэг өөрчлөж чадахгүй бол байгаа юм шиг уучлаа болохгүй тийм хэсгээд тэрээс шалтгаан. Тэгэхээр миний хувьд нэг нэг нийгэм нөлөөллийн ажлыг сайн дураараач тэр сүлийн олон жил яд хийсэн учраас ер нь бол нэг зүйлийг анзаарсан. Бид нар өөрсдөө нэг хувь хүнийг өөрчлөх гэж яг нь 50% юм шиг байгаа. 100% гэж тийм 50% хувь хүний хандлагыг өөрчлөх нь бол маш хэцүү шүү дээ. А гэхдээ хүн өөрөө нөгөө нэг яаж өөрчлөхтэй мөр магадгүй нөгөө даган дуурайж ер нь бол өөрчлөгддгийм байм. А нөгөө гоё очим болохоор хүн чинь танаасаа нэг өөрөө гоё болтой шүү дээ. А тэр шиг бид нар өөрсдөө нөгөө тохон одоо байгуулах одоо фестивалд тохон байгуулж байгаа тэр өрхийн уран амьсгалын өөрсдөө маш гоё клуб ээлтэй тэр вайба байх хэрэгтэй байна. А дээрээс нь асар олгоно. Тэгээд энд оролцож байгаа байгууллага болгоно. Тэр бүгдийг ингээд шингээсэн тийм мессежийг өгсөн байхад бол энэ гэрч байгаа хүмүүс бол хамтлаг нь бол яг тэр очноо дагаж ер нь бол өөрчлөгдөх юм байна гэж бодсон. Тэрнээс бол бүх хүний хандлагыг өөрчлөөд одоо хавгүй болсон гэх юм бол энэ бүр зөвхөн хэдэн мянган жилийн дараа гэж бар хэлэхэд за буруудахгүй. Тэгэхээр бид нар суурэл ихээ тавьж хүсдэг юм байна. Тэнд системийг бий болгож ийж тэнд амьдарч байгаа нийгмээ бий болгож ийж тэ а тэнд одоо оролцож байгаа оролцогчд нь дагаж дуурайх юм болов гэдэг дээр одоо сүүлийн 1-2 жил мэрэгжлийн үднээс судалдаг басны хадар бол нэг ойлгосон. Тэгэхээр бидний яг энэ жил бол яг тийм өнөр бол өнөртөж байгаа учраас бол дараа жилд энэ хамаагүй ихцтэй байх болов уу гэж бодож байна. Тэгэхээр оролцож байгаа бүх байгууллагын дээрээ дуу нэгтгээр нэгдээд оролцоход одоо илүү хурцтай ах хүнтэйг ажилласнаас. За миний хувьд болохоор түрүү хэлсэн нэг хилцтэй доктортой байдал гэдгийг ерөнхийдөө хоёр хуваа гэж. Тэгээд нэгдүгээр нь ямар нөөцийг ашиглаж байна, хоёрдугаар нь бид нэр өөр одоо ямар зүйлийг өөртөө үйлдвэрлэдэг байна гэж. Тэгээд би нэг бас энэ хилцүүлэгт орно гэж зориод нэг хэдийн уншсан юм л та. Тэгсэн чинь ер нь фестивалийн хамгийн CO2-ыг эмит хийдэг зүйл нь болохоор нэгдүгээр нь энерг, хоёрдугаар нь транспортейшн байх юм лээ. Одоо тээвэрлэл. Тэгээд дараа жилдээс магадгүй нөгөө нэг сэргээд хэрчим хүчээр одоо сэргээ хэрэглэж байгаа энергийнхаа хувийн хэмжээг нэмэх ч юм уу тийм авиалаа төвшүүлмээр байна. За тэгээд хоёрдогт бол бас автобусныхаа хэмжээг нэмэрэй гэж хэлмээр байна. Төрөө жил би эхдээд л автобусаар ирсэн. Гой байсан автобус дүүрэн ирсэн. Автобус нь нөгөө нэг ингээд өвлөдөхгүй нөө багтахгүй хөөхдөө зөндөө байсан. Тэгэхээр автобусныхаа тоог нэмэх юм бол хэрэглэх хүмүүс бол байгаа юм байна лээ. За. За. За өнөөдрийн хилцүүлэг маань энэ хүрээд өндөрлж байна. Ногоон play time гэдэг хилцүүлэг маань банзрагч маань үг хэлчихсэн нь. Аа за. За тэгээд эрэгчлүүдэд улам ногоон болох болтугай. Тэгээд энэ жилээс гоё статистик тоотой болж байгаа юм байна. За тэгээд хүрэлцэн ирсэн зочдоос баярлалаа гэж бүгдэнд нь ийм түлхүүрийн осор бэлэглэе. Энэ манай ундааны ус ундааны бөглөөгөр хийсэн. Энэ нь болохоор яг хуванцар саваараа хийсэн түлхүүрийн осор ага. За тэгээд манай асраараас зочлох юм бол энийг бүгдээрээ нэг хуванцар өгөөд нэг түлхүүрийн осор оронд нь авах боломжтой шүү. За бас анхаарал хандуулсан үзэгчдэд баярлалаа. Thank you.